Дэлхийн монголчуудын Эмбл радио 81.3 гүн дээр сугат оруулан сонсож бай эрхэм сонсогч таны энэ өдрийн амраа амгалан дахиад айлтгая. 7-р бүрийн Давас басан гаргийн цаг мөчид радиогийн 3-р студиэс хөвчөлтөө хөнгөн байцгаах сураатаар яана нэвтрүүлэг маань эрхэм сонсогч тань чөтгөрдөг. Яг одоо Батроотод 17 цаг 12 минут болсон. Өнөөдөр 2024 оны 1-р сарын 31-ний лав гаргийн яана нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Номо Хаш Мөг гэрлээ за найруулагчаар манай Отко маань ажиллаж байгаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Үнгүү Цэгэмэн, Азтанда Цагаан Сар Айнара, за мөн Ант Мол гар утас цахилгаан барааны дэлгүүр хамтран ажиллаж байна. Баярлалаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдв маань гэрээсээ оргож чойрч байсан уу гэдэг сэдвээр ярилцсан аа. За тэгэхээр чойрох гэж юу гэж байгаа юм бэ гэж айгүй хүмүүс асууд юм бэлээ. Тэгэхээр чойрох гэдэг үг монгол хэлний их тайлбар тойлд чойрох гэдэг нь дими тэнэх, тэнэх дон тусах гэж тайлбарлагдсан. Дими тэнэх. Тэнэх, тэнэх дон тусах гэж байна шүү дээ. За, за тэгвэл хэлэхгүйгээр хоногоор явчлаа гэж бодъё л доо. За тэгвэл юу гэж хэлж гэртээ орох вэ? Юу гэж хэлж гэртээ орох вэ? Уу ажилдаа явж байгаа л хэрэг л шүү дээ. Өөр юу гэж хэлэх вэ? Хоногоор явчаад уу? Тийм шүү дээ, тий. Гөө явах тий нэг уламжлалт хэллэгэл хэлнэ шүү дээ. Хачаачгүй. Тэр ер нь тэгэл угаасаа л яваад ирсэн юм чи алуулах нь тодорхой шүү дээ, тий. Тийм энэ байна, тий. Уу би ажил дээр хоноод ирлээ. Юу хийж хонсээ? Аа. Уу нөө мөгч надад зодоод тий чи надад ажиллаа хийгээд юм болчиход байна. Би мөдөөч гэсэн бол тэнд ерөөсөө итгэхгүй уучлаарай хаа. Яад гэвэл та заяа. Угаасаа 7 жил ажлын цаг дуусгүйгүй юу гүүгээд гардаг хүн багхгүй юу? Чи дээ тийм сайхан амтдаг гэж бодож байна. Тэгээ харин шитэх юм шүү. Аа. Харин итгэж штт. Тийм үү? Тэгэж штт. Тэгээ бид ч угаас итгэх гэж өөр юм албад нь штт. Итгэрээ нэтгэрээ нүдээ итгэрээ гэдэг. Юу нь итгэжсэн дээ. Тийм штт. Яаж тиймээ. Юу нь харин юу нь ингээд зүгээр ингээд баг итгэцэн дээр юм байгаа штт. Харин тэгэхэр мэддэг гэсэн штт. Тэр үнийг мэдээд үнэхээр гайл болно. Ямар ч юу болох. Өөрөө бодоод олчихгүй итгэж гэсэн штт сүулдэг бүр. Одоо тэр нэг манай юунд тунгалаг тамир дээр те. Үндэ хэлэхгүй л юм биш үү? Тий, гэрлээс баг хэлж байгаа шээ. Юу яадаг үнэ? Чи ханас юу дуулчих вэ? Битээ солиор. Ханас ямар юу дуулсан ирэх байх хүрвээ. Явч явч чи энэ хоол болоо ийм аа. Ой, дэс зүгээр байсан юм бол тийм нэрээ. Тийш тий. Бид тийм шүү дээ тий. Амьдралдаа нэг л удаа яг тийм байдалд орж исэн байхгүй юу? Үнэхээр эвгүй дээ байна уу? Амар юм байлээ. Тэгээд би ингээл өглөө 6 цагт ингээс би нэрээ үнэхээр ингээд унтцсан байсан юм. Ингээ нам унтцсан байсан ядраад. Гэрээсээ өөр газар. Аа, за. Тэгсэн чинь ингээл дэш харалаа. Дэш харалаа. Өглөө 6 цагт ингээс ирсэн чинь надаа ихтэй те 57 дуудлага ирсэн заяа. Тэгэл би за одоо яах вэ? Юу гэж хэлэх үү гээл тэр чинь сте амар мөч юм бэлээ. Тэгэл би ингээд за ямар ч үлээсэн ингээд залгаал тэгэл би тэнд байна гээл хэлээл тэгэл яг одоо ингээд манаа ингээд тархны нөгөө тойрог байдсан штэ тэ ингээд нөгөө дүүжин гүр мөртэй тэ. Тэгээ тэрний тэн нэг алхаж явсаар хагаад тэгэл би ингээд нэг шатан дээр ингээд суудсан ингээд. Ядч ил толгой гавн гавнтай заа юу гэж хэлэх вэ гээл бодоод тэг би уул нь яагаачгүй ахгүй юу тэгтэр гэрдээ оноог болохоор амар хийцэн гээ гим хийцэн юм шиг заа юу одооныхоо чар үстэй шатны тэр ингэ тахны шатны ингэ соц тэг гадуур онцон дээ яа нэг бил амар өрөвдөн үү гэдэг дэх хараад унтчих юм аймар те би дүүлдгээд би дүүлдгээд сиуд ороод арц угаараа гэх тийсэн чинь тэгээд аймар машинтайгаа ингээл ирээлгээд аймар шаруудц зогсоод тэгээл би ингээл машинд орж суух яг тэр агшин данх гэж юу жилэх нь орж ирсэн тэгээл би юу яасан яг өөрийнх нь хилдэг үгийг л өөрлөө нэргүүлээл хэлсэн аха тасарцсан байлээ л гэж хэлсэн юу ч хэлээгүй Тийш хилдэг байвээ л яг хилдэг үг ин хэлж байх. Өөрөө яг тийш хилдэг байхгүй юу? Тэгэл яг өөрийнх нь тэр үгийг л хэлсэн. Гэтэ ёстой. Яг тэр шатан дээр ингээд гаван гаван гэсэн ингээд сууж явах тэр агшин бол амар хэцүү мэдрэмж юм лээ. Тэгэхээр би таануус яг аягуулсаа ойлгодог. Юу нөө? Тийм. Юу нэл аягуул хэцүү юм лээ. Ёстой хэцүү юм билээ. Ёстой. Гэтэ яг тань шиг яагаад ч хүн хонсон гэдэг нь хэн батлах юм?
Тэрнээс болж уурлаад идэм шүү дээ. Гадуур хонсондоо ч биш. Одоо зүгээр тэр тэр л асуув. Чи хаашаа? Яшаа юу? Ай, нэмэгс дөхрөн тэгж асуу. Чи хаа шарч удсан? Тэ ямар хариулт нь явуулах юм? Тэ шарч удж болтгүй. Би доош яраад ихгүй л удсан гэсэн. Тэгээд тэнэгтэй уустаага унтсан гэж хэлээрээ заа яа. Оо би дээш яраад удсан. Тэг бол дээш яа. Оо заа заа деталь ко ороо зоошиг уу гэх юм. Нама юуке? Би нэрээ бүр толгон дотор юу ч орж ирэхгүй байсаар аган байгаа л тэгэл загнуулаад дуусна. А энэ нама нама шууд уйлаад орно. Гэтэ нама би чивэл гэтэ баг. Чивэл зүгээр чивэл айгаад орохчихгүй. Чимшиг ийм амхан хүн бол баг орохчихгүй нэрээ. Чивэл тэгээ баг тэр чигээрээ тэгээд та намайг дутуу үнэлчих юм. Цаашаа тэгээд Юу нэг айц таа нүрт тулах хэрэгтэй гэж байгаа шүү дээ. Би энэ үгийг аль 10 жилтэй байхдаа өөртөө хэлж үтсэн. Аа. Тийм болохоор би айс юмнасаа тэгэл уулзахгүй гэртээ орохгүй байлаа гэе яах юм. Мэдээд гэрч дээ тий. Гэхдээ хамгийн гол нь ийм байлаа шүү дээ. Айгуу сони юм худлаа юм зохиогоод ярихаар итгэчин заа юу. За яг чин сэтгэлээсээ яг ингээ үнэнгийн хэл үнэн бодит процессыг ярьж штэ. За юм болоо тэр ирээ тэгээд ихсээ тэг бид нар ингээ явж байгаа ч тэгсэн гэхэлэр итгэдэггүй юм билээ. Ер нь тэгдэг тех талтай байлээ. Өөр хин хим байсаг ядрагад дахин хүн нэмэгдүүл гээ наач. Чи тэгээд дэмж үх хэрэгтэй. За тэр тэрээс. За богёш. За хэмэс. Тэр алганыгаа дараа нь цээжлэх ёстой. Цээжлэхгүй бол тээ. Би ч давж штэ. Тэгээд номын битэр доош шаарж утсан. Би тэгтээ одоо ер нь 10 жил хүнтэй суух гэсэн шалтгаан ерөөсөө л ийм штэ. Сайхан дураараа явж байхдаа амар. Юу хийх юм бэ? Би байлцагдах гэж хар ядаргаш тлээ зүгээр. Чи байцаадаг болчих хэрэгтэй штэ өөрөө. Тэгмэргүй байл бас. Өрсөдтэй. Тэгмэргүй байл бас. Тийм үү. Байцаадаг бол дараа нь заавал байцагддаг л юм байх. Яг үнэ. Тийм үү. Гэтэл дандаа байцагдах хэрэг хийчихэд юм байх. Ядрагатай ёо. Стаар ядрага. Нэр ёстой ядрага. Чи юу хийж ярах вэ? Би юу? Оо би нэр тэргийл хэл. Куйсаг нэг дуу байдсан шүү дээ. Нэг удаа тасарсан. Тэгээ тий дандаа чи тэргийг ингэ сөхөж ярддаг гэл. Хизээ өн юм бол тэргийг сөхөж ярддаг гэд. Нэр таад гисэн байлээ л. Тэгээ ер нь бол тэмэр хүн байлаа гэж яриа. Харин нөө Куйсаг нэг хүү санаа. Ирэхдээ дэш харж удаж болох юм уу? Дэш хараа удсан байлээ л гээ. Болохгүй шүү дээ. Намаа чи яагаад заавал дэш харж удаж байгаа юм бэ? Намаг дэш харж удаж яах гээ. Хаа л өөрөө дэш харж удсан байлээ гэдэг. Тэгэхээр тошгоруулаа юм ярьдаг. Сэтгэл нүдлэн би дэш хараа удсан байхгүй. Тэгэхээр номоо дэш харуулаад. Чи нөм цэцгээ жоохон болгоомжтой байна гэж хэлээ. Нөгөө нэр айцтайгаа нүр тулдаг хүнээс айх хэрэгтэй шүү. Харин тийм амар амар амар. Би бол нэр мэдэхгүй баг дахиад тэр өдөрт чингэл орохгүй. За Улаанбаатар хотод 17 цаг 20 минут болсон. Манай найруулагч санал асуулга оруулсан байна. Дээд тал нь хэд хоногор чорч үдсэн бэ? Аад нь чорч үдсмээр л энэ. Бэд нь 7 хоногор чороо тусал залгуулч явлаа. Одоо баатарлаг гавья байгуулсан нь тий. Бэд нь нэг хоногийн ч нойр дааха болсон байлээ хөөхий. Гэд нь чорно гэж яг юу гэсэн үг вэ? За. Тий тайлбарлаад өгч шүү дээ. Угүй ээ тий энийг одоо энийг ерөөсөө огт мэдгүй хүмүүс гэсэн үг аахгүй юу? Энэ гээ бол. Аха. Огт мэдхгүй. Ямар ч ойлголт байхгүй юм уу? Би тийм. Аа би л орох юм. Цэвэр ариухан. Та ердөөсөө биш аа. Тагтай хоногор нэг чойрж байдггүй шүү дээ, тий? Тий, чойрж байгаа. Хатаа тэгээд залуудаарш тань тийм юм байгаагүй юм уу? Залуудаа бол байсан баха. Тий. За, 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 за. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар. Тавар таата. Өнгөө цэг юм ээ, азтантаа цагаан сар айнараа хамтран ажиллаж байгаа. Өнгөө цэг миний чи бие үл зүгээр нэвт мэдэн шүү дээ. Баянгийн үйлчлүүлэгч. Зарахгүй машин дээр. Машин зарна. Оо чи миний зарыг таны зарыг тэдүүн өдөр тэдүүн үдсэн байна. Хамгийн их үдсэн өдөр нь тэр мэрэг тэгж гаргаж өгнө шүү дээ. Тайл өгнө шүү дээ өнгөө цэг миний чи. Яаж юу ярьж? Чи одоо тий нэг радиогийн продюсер хүн байна да. Энэ сайхан боломжийг ашиглаад энэ олон сонсогчтой нэвтрүүлгээр дамжуулаад нэг машинаа нэг радиогоор чин зарагддаг юм билээ. Заавал үдсэж авдаг юм биш.
Үгүй эгөө радиогоор сонсоод тэгээ очиж үзье гэж байна. Тэгээ мөгийн үнгүүц ийм нэр оруулт юм байна те. Очиж үзэхэр нэг сарамбай юм байж идэг тэгэл жаргал. Бүрштэй хата болооч. За тэнгуут тийш. Энэ танаа байшингаас дээр. Фордик дишн штэ аха. О тийм үү. Тийм. Хүмүүс харин худалдаж авах юм часаатай юм байхгүй байна. Шинэ ингэж байгаа заа. Үнгүүц ийм нэр ингэж байгаа нөгөө нэг өөрийн гэсэн сайттай, өөрийн гэсэн пэйжтэй юм бэлээ л те. Тэгээ сайтанд нь зараа оруулангууд тэр код өгнө. Тэр кодыгоо пейж дээр нь пин пост байгаа. Нөгөө цагаан сартай холбоотой. Үнгүүц цэгэмэр гэдэг пейж рүү н ороод. Тий. А одоо Facebook руу н ороод, хуудас руу ороод, тэгээ тэр комментэн дээр нөгөө кодоо бичнэ. Тэгвэл тэрэн доосоо ингэ дундаасаа адцсан шалгаруулж байгаа юм байна. Гэтэ чиний машины чинь зараа одоо бол энд. Үнгүүц цэгэмэр одоо байхгүй байгаа. Үгүй угаасаа хамаагүй зөө. Яг тэр эн чинь цагаан сартай холбоотой барааныхаа зарыг оруулна гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө нэг цагаан сараар унах машин аваарэ гэж болчихсон байна. Аа ёо ёо нэр энэ номоос аргагүй маркетинг менежер үү шиг ярьж шээ. Нэрээ тийм байх тийм байх. Тэнгүүтээ урамшуулын хугацаанд цагаан сартай холбоотой хамгийн их зар оруулсан азтанда 1 сая төгрөг өгнө гэж бүр. Тий. Тийм байна. Өстой гоё юм байна. А гэхдээ яхаар гоо нөгөө нэг үйлчлэгний нөгөө нэг ангиллууд байгаахгүй юу? Энэ дотор нь бол машин байхгүй байна нэр гэсэн. Гого авралт спорт хобби гэдэг тэгэнгүүт цоглуулгын машин заа. Цоглуулга дотор нь машин явж идэв. Эдгээр аль нэг рүү чихээч утга хийж авахгүй. Үчээр алдаатай, алдаатай гэдэг нь шүү. За за за. За тэгээд дэлхийн хаанаас ч зараа оруулах боломжтой давтагдсан цагаар 2.1 сая хэрэглэгчтэй Монголын худалдааны хамгийн том сайт үнэгүүц гэмээр. Тэгээд таны бас борлуулалт өсгөх хамгийн зөв шийдэл байх ах шүү манайхаа. Би одоо үнэгүүцний сайт руу орсон байгаа байхгүй юу? Тэгвэл авто машинтай холбоотой нийт те одоогийн байдлаар 13269 нийт зар байна. Тий. Оо тэгээ наадхи чинь мөнгө төлөөд VIP болгохдгийн хямтхан шүү дээ гайгүй. VIP болгоно тий. За за. Тэгээ дотор ингээ хуваалцах. Онцгой болгоно төрч. Түрээс мөнгөгийн зар айгүй содон байгаа. Зарсан ч яах вэ гэж. За за тэгээ илүү дэлгэрэнгүй мэдээлэл 77TT15 дугаараас аваарай. 77TT15. За үнгүүц гимэн гэл ороход болно шүү дээ. За ингээ дэвтрүүлгийн хамтран ажиллагчаар адстанда цагаан сар аянараа үнгүүц гимэн хамтран ажиллаж байна баярлаа. Өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцаж байгаа сэдв юм байна. Гэрээсээ оргож чорч яснаа гэсэн дээр ярилцаж байгаа. За тэгвэл заа ёо. Таныг ингээд нэг 2-3 хоногоор харахгүй чорсон чинь хин ч ардаас чинь залахгүй тоохгүй байл яах вэ? Тэгвэл харам муухай шүү дээ. Нэр юм уу бохо тээ. Эхлээл баярлал жоохон хөөжсэн. Тэгээ дараа нь өөрөө залгаж эхлэв шүү дээ. Өө, ер нь чи өөрөө гэртэй байна уу? Дис чи намгийн нөхөр өөрөө чагц юм чинь. Хоёр хоёлоо чорж шүү дээ таагаад бас. Хоёр дан чорөө би бид рүүгээ залдаггүй наасан тий. Гүг. Гэртээ тэнч жинхэнэ банкет гэж юу алуу аа тий. Тэр нь юу юм банкет гэдэг нь? Гүй яг одоо найз нөхдөд чоглуулга. Гэрийн пари. Гэрийн пари гэж юу? Өдөр жингөө. Баах октод авчихсан тий. Тий. Номын өрөө юу залгах нь тий. За баах октод нь ч юу. Гүй яах хэрэг октод л авчихсан шүү дээ өөр яа дий. Тий. Та нарт чинь нэг тийм ирчүүдийн уулзалт молцод гэж байдаггүй юм уу? За тийм ирчүүдийн уулзалт тэгж уддггүй байхгүй тийм заваасан юм. За өөртөө хэлсэн шүү. Та нар өөртөө хэлсэн шүү. Манаа нэг найз байдаг байхгүй юу? Бараг гэрээсээ гарахгүй зойо. Ажил гэр гэл ядаа хэдэн сар жил явд юм гэдэггүй. Тэр хэлж байгаа нэг гарахаараа мануу амар чорн зойо. Тийм үү. Ингээд яг уянаас алдсан нохоо шиг тэнгүүд ардаас нь өштэй тий. Ээж нь хүүхдүүд нь зойо. Тэгээд надруу ингээд та хавийн хамаг хүн рүү залгаад хайгаад бүү юм болно. Биний өдөр загинсэн шít. Анханасаа тэгээд сурахчихсан байх. Яагаад ингээд 40 гарцсан үн те 45 6 үрцэн үнийг явахаар ингээд ардаас нь ингээд гэдэг юм бэ зүгээр 50 явуулаад чи чинь гэхдээ амар юм байна уу яасан юм бэ ингээд гэдэг болохоор тэр үн чи харин тэгж чойрж байгаа байхгүй юу тэгэхгүй зүгээр л гэдэг гэсэн бол тэгэл зүгээр нэг хоног яваад хүрээд ирнэ шүү дээ юу 40 хийдэг гэж 50 хэдтэй үдэг үрдэл гаргаж байгаа байхгүй зүгээр ингээд тийм нэг юм тийм кодор мессеж чи яваад ич уулна болмоор байгаа байх те би амид Яа, тийм санаа мана биш ээ. Зүгээр л би амид. Зүгээр би зүгээр байна гэж явуулсан. Тэгээ би амирсан юм ингэж юм чаа. Би хаана хинтэ хоёрыг мэдчихээн. Гэтэ хэлэхгүй гэдэг. Гүрийж амж, тас гүрийж амж. Хэлэхгүй шүү дээ. Тэгэл зүгээр байгааг нь мэдчихэл тэгэл богн болоо л та тий. Би ч гэх хөө. Чи тэгээ зүгээр болчих уу? Тухайн үеэс болохоо. Би нэг чавьж ийсэн шít. Ойтон байх та. Гэтэ ерөөсөө ууж мууж биш зөө. За тэгээ бодлоцаад. Аа за. Тэгээд ерөөсөө би ингээд шүнжэнгөө унтахгүй байны өрөөндөө бэж бэж хаад тэгээд яг шүний хитэн цатлаадэ тээ. Ингээд гай хувцсуудаа ингээд чимээг өхөө авч өмсөөд тэгээ орц руугаа орж дээд давхртанд байгаа заяо. Иш толгой. Тэгээд одоо хэн хайрч байгаа юм бэ? Очих газар байхгүй заяо.
Тэгээд автобус чи яаж яхад айгүй өглөө нөгөө нэг өглөө их хөдөлт юм болов уу гэсэн чи миний хувьд тэр өдөр амар орой хөдөлж байгаа байхгүй. За тий автобус яваад эхлэнгүүт нэг 6 7-агийн үед газ зам гарч автобус нь суугаад тэгээд автобус нь хаашаа хүрэх нь хамаагүй ингээд тултал нь яваад тэгсэн чин намайг тэр жолооч нь тайван ч юм оруулчихгүй. Чи тий хаанд буух нь гинэ хаанд буун гинэ гэх бүр ингээд айгүй ядаргаат явуулт юм хэлсэн шин. Би өгөөд ингээд яг канон дээр их шиг тий ингээд чи тэр нөгөө жолоочийн нүрээнд ороо суучихгүй. Ингээд хамт юм бэ. Тэгээ жолооч ч гөөх авчихв шүү дээ. Харин яг тийх байсан юм байса чи тий ингээд буухгүй юм уу яаг буух гээд байгаа ингээд. Тэгсээр аа би мэдгүй автобусныхаа будал дээр буугаад дахиад машин дамжаад би тэгээд бүр тэр өдөр жингээ ингээд амар хийцгүүргүй тэгээл амар зориггүй автобус дамжаал явдсан. Ахгүйсэн нохоо бас ч ойрхоч гэж. Тэрийг автобусараа илхийг бас ч ойрх гэх юм уу тий. Би бол бүр хоёр хүнтэй сурахц. Манай хоёр хүнтэй миний өнөөс нэг ч залахгүй шүү дээ. Тийм үү. Тий. Стоо нэг ч залахгүй гаан хийж залахгүй шүү дээ. Бүр сурахц. Танд ихтэй нэг тийм араас нь залгаад ичих санаа манаа зовх гоё байдг юм уу? Үгүй яа, юу яах вэ? Би яавал гэж тий. Тэгэл харин шүү дээ. За за. Тэгэл харин шүү дээ. Би өнгөсөн 100 өнгөсөн тэрний өмнөх 100 юм байна. Сум дээр очиад тэгээ дүнгэж очиод нэг ханаал маргааш нь найзууд ирээл найзуудтайгаа бичгэж бичгэж жагаад нэг сэрсэн чил өглөө машин дотчихсэн. Тэгэл яг унтчихсэн л утас дугуураа л эхнэр өстэй. Хаа ногоон бай чи ирээгүй шүү дээ. Эхнэр удаад гэсэн байхгүй. Тэг өглөө сэрсэн чи нөгөөдг нь байхгүй. Ааха. Арей ч тэг хаа ногоон бай чи гээл орилол тэгэн гоо дашгүй гэрийнхээ гадаа машин дээр унтчихсэн. Тэгээгүй бол тэгэл ёо амар болох нь байлээ. Тэг эхнэр үл зүгээр шууд унж хангараал ирчихлээ шүү дээ. Яа. Тий. Тэгээс үлд нь асуусан чинь ёос мөрөөд доторх чим болчт юм билээ шүү дээ. Өглөө сэрсэн чи хажууд байхгүй хаа. Дотор ачин болгоно. Хосрог юм. Дөнгөж юм болчихвэ дээ гэдэг үү? Химик одоо тэгээд хатсан юм уу гэж хэлсэн юм уу гэдэг. Тэгэхээр ихсэнд сүлдэн тайлбарлах хэрэгтэй. Шумын октоо зөндөө байгаа шүү дээ. Үгсэн гацсан л гэж л бод тэгж тайлбарлах байлгүй дээ. Аа. Тэгтийн тэгтийн. Хосрог ол явчихдээ. Би анхнд нүдэндээ юу гэрэлчээд чин залуу ийш юм чин тэ. Тэг нүдэн унтахаар нь би шууд гараж өвчтөв шүү дээ. Хөө ямар эмэр юм даа. Гарч яваад та чи бүр чойрогч юм мэрэгчлээ юм. Та чи ямар аа мэрэгч та чи нэрээ хашаахт бүр донтой юм байна. Тэ гараад явчихдээ гараад тэгэд найз манай найз яг манай юу эсрэг гудамжны яг эсрэг талын байр байдаг байхгүй юу. Тэгэд найзанд очиж суугаад яриа суучихна. А яриад найз нь тэр нь аа тэгээд яриад хэрэгтэй орох уу? Тэгэл өглөө 7-8 гэж ордог байж шээ. А нүдээ цэрцэн байх уу? Тэгэд унтчихлээ тий. Тэгэл мэдэгдэхгүй хажуугаар нь ороод унтчихгүй. Тий. Та тэгээд өдөржингөө унтчих уу тэгээд? Тий. Та чи бүр сурцтай юм биш үү? Амар сурцтай шүү дээ. Нэрээ бүр шүн болго яваад өөр газар очиод шинжэнгөө юм ярьчихдаг юм хэрэг ч одоо. Шинжэнгөө ярьчих жоох юм тий. Нүг нэг дээр үд нэг юм нэг сэрсэн. Яриад сурцдаг юм шиг юм да. Нэг сэрсэн чинь ихнэр нөхөхгүй. Тэгээд гайхаад тэгээд Смирхэн гарсан чинь ихнэр нь толгоогоо салгаад үсээ самнаа суучихсан гэдэг. Окей, эври. Нүг бага ташаага яваад гэдэг гэдэг шүү дээ. Хашаа тачтай унтуулчаад явцдаг ахтай ахтай ямарлаг нойртой юм бэ би бол биш би ингээд ягаад цаас битрээд идэв штэ амар сонио ингээд зүгээр одоо нэг тийм хитрүүлэхгүй байна гэдэг тохиолдолд би ингээд тайван унтчихдаг заяо а ингээд яг нэг тийм сонион ингээд найзуудтайгаа нэг цаашаа хитрүүлэх гээд байгаа юм шиг сонио мэдэрч хүрээд ахаа үедээ би ингээд нэг цаг болоод сэрээд идэв штэ чи яагаад юм хартаа төрчих юм бэ бүр амар бүр ээ одоо хар уу хар хар энэ чи хар шүү дээ зүгээр л хартаал гоохгүй ямар амар юм бэ нэрээ уул нь бол өөрө явталтай хүмүүс л яг өөрөө төсөлдөг гэдэг байхгүй ном бүлтгэлт нэг цаг болоод цааш сунаал яваад за одоо гацаг явчих одоо нэг цаг гэдэг би яа нэг цаг ихээс сэрэл тэгэл уцтаа тэгээд ингэ сэрвэлзээ тэгээд тойол уцтаа тахгүй цаанаас юу нүдэгч мечиг нам унтахчгүй тэг ер нь хараа харгуун хүмүүс байдаг хөө одоо нүдэгч ийм тайм цаанаасаа аха тий хартай хүмүүс ч юм бол ер нь өөрөөс сэтгэдэг шүү дээ Тэгээ за ийм нөхцөлд бол би цаашаа явчихна тийм тэр л явах гээд. Аа одоо тий залуудад тэгэж явдаг юм байсан мөртлөө. Одоо одоо үлий 50-д гарчаад яад нүдэгчээс айгаад идэ. Одоо гүлг гүлг. Харин тий. Одоо хараа бүр яв гээд өшгөлөөд хоног хоноор яв гэсэн ч явахгүй юм. Нүлээл зогсож байна. Яг тий. Харин ирдэв яг тий гэж 50 гараад бүр өстө өшгөлч хөөсөн ч явахгүй тэгэл. Тий хормодоо соогаад идэгсэн. Йоо, ястас яний те. За, Улаанбаатар хотод 17 цаг 31 минут болсон. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагч, нэвтрүүлгийн дэмжин ажиллагч Амчил Бууз.
За яг л гэрийн бууз уламжлалт гараар датсан махтай, нэмгэн гуралтай, шүлттэй. За сар шинийн амтад бууз захиалгах утас 77 77 66 33 86 50 6 50 8. Амчил буузыг бүс үжээ төлөвөрөө дээр худалдаалж байгаа. Ингээд өтрүүлийн дэмжээ ажиллагч амчил буузда баярлаа. За өнөөдөр бид бүхний хамттай ярилцаж байгаа сэдвүү гэрээсээ оргож чорч хийсэн үгдээс дээр ярилцаж байгаа. За одоо гуруула дөрүүлээ санд асуулганд оролцсон. Дээд тал нь хит тоногоор чорч үтсэн бэ? Аад нь чорч үтсмээр лээ. Үтсмээр лээ. Нэр үтсмээр лээ. Үтсмээр лээ. Бэд нь 7 хоногоор чороо тусал залгуулж л явлаа. Бэд нь 1 хоногийн ч нойр дайха болсон байна лээ хөрхи. Би вэ. Чорх хөв чордог гэхдээ нөгөө дайха болсон юм байна те. Ядраад яд үлдсэн байх. Гэт нь чорно гэж яг юу гэсэн үг вэ? За хаших. Би ингээл яг ингээл сууж байгаа л яг чин шууд хаяал гэхдээ харчихсан тал дэтгэлж байна. Та тэгвэл вэ юм шүү. Нэг хоногийн ч нойр дахаа байсан байлээ. Ер нь тийм ах уу? За ядраад байна тийм баха. Гэхдээ та нар ер нь 7 хоногоор чороод тусал залгуулж үтсэн юм уу? Тусал залгуулж байл үү? Яг тусал залгуулж байгаа чинь мэдээгүй юу байхгүй юу? Бүр ингээ хордлогонд орсон байхгүй юу? Тэгээд тэр чинь бүр ингээ үхэнгээ алдаа тусал залгуулж штеп. За гэхдээ ер нь бол туслалын хаш чи 7 хоногоор чаарж үтсэн юм. Гэхдээ яг гэрүүл болоогүй хэдүүл надад бол 7 хоног моног үлстэй юу ч биш. Гэхдээ хардаа одоо ингэвэл яах вэ? Ингээд бүр 7 хоногоор ингээд дараа л ингээд явахгүй заяа. Гэртээ хурж ирээд усанд очиод дахиад уцаа солиод дахиад оройн гараад 7 хоног явахыг хэлэх юм уу? Үгүй хэлэхгүй. Аа за түүний явж үзээгүй. Мөөг яахлахарыг бэсэн юм уу? Би үлдээ 12 хоног моногоор. Та тэгвэл энэ бэд нор нь шүү дээ. Тэгээ чи оёд байсан юм чих. Надад ихнэр мэхнэр баахгүй. Тэгээ танд гэдэг бүр бэсэн бай. Тэгээд тэр хооронд ингээд уяссаас хувц сунар мунаа яач хийдээ. Хоолоод байна. Хувцаа юу гэсэн хэлчих. Хувцтайга л явж шүү дээ. Хувцтайга л явж. Тэгэл гой гадчаад ороод. Яв рэв. Жого гадч жого үндэртэй болчихсон. Таагт нөгөө нэг юу л угаал дуранд ингээ усанд очдөг байсан, усмсээ угаачдаг байсан. Оо тийм шүү дээ. Тэр чи хаа таарлцсан газара барааны сонгор өсөө угаа. Анжигатай те. Барааны сонгор өсөө угаал тэр чи ингээ 7 хоног бүтэн идж уухгүй шүү дээ. Тэгээ зарим өдөр ингээ найзууд майцад очоод тэгээд өхлөө гаргахад залхи оролч. Охоо ч гэсэн ятач. Ятач гэдэг юм. Гадаа хашаа дээр тохоод таач. Йой. Йой. Хой. Халууд гэдэг. Аа биш гэдэг юм. Нэлцгэнаад амир болд гэдэг. Төөд хөдөөлт их чинь. Заваа юм байха. Та тэгтэл нь явж исэн юм уу? Би нэг удаа тэгэж явсан. Өнөөдөр яхаа үди хачир дээр нэг залуугийн пост бүр алсан дэв өгье. Тийч миний хүл ер нь их чийг татдаг. Тэснэ. Би тэгээд нэг саксны тэмцээнд ороод чи татад байдаг. Яаж хинээсэд сонссон юм? Эмгтэчүүдийн нөгөө нэг даамсаг гусын хоолн тэмсчүүл чиг татдгүй гэсэн гээд. Тэгээд орсон чи нөхөдх нь хүмүүс шүүглдэл явцсан гэсэн. Чи нөгөө гутлаас нөгөө даамсаг суугаа гарсан. Ээ. Гутлын суугаагүй зур тэр нь ганцаар өсрөө гараад ирсэн юм уу те? Чи нөгөө уламж чи хойшоо ингэ гараад ирсэн. Шагт баг бага гутлаа сохрсороо. Тэр хагаад яаж хийж гарсан бол гээд. Хашаа ингэ сугараад идэв. Тэгээд ядчихэд өөрөө ерөөсөө сагс толгүй нөхрийг би толдгоо гэдээ хаха тоглуулцсан заяа. Тэгээд ядчихэд өөрийнхөө тал руу биш эсрэг тал руугаа гүгээд нөгөөтгч нь бас ядчихэд л ёо тэр өстой илгийн насаа нэр. Тас мэй юм биш та. Ёо манаа нэг оюутан байхад одоо манай ах хөтөр нэг сургуультай манайх ажиллаж байгаад орсон байхгүй юу. Тэ ангийнхын хүүхдүүд нь одоо миний үеийнхэн байгаа шүү дээ. Тэ нэг залуу байдаг гэсэн. Тэр манай ахтай нийлдэг. Тэ амар шоу ч юм уртлаа амар цэвэрч заа юу. Тэгэл манай занаа даа хаяа маяа хурж ирж ингээд хонч мон шүү дээ. Шоудаж моодаж явжалаа ахтай хурж ирээд. Тэгэл ерөөсөө юу бүр ёо бүр баг манай гэрийн үүш заа юу. Кэлсмэс усанд ороод кэлсмэс өмд өмд угааж тавиал заа юу. Тэ айгуул эндүүдэд тавьчих. Тэгэд өглөө заа юу симбигээл ус мөсөө ингээд амар гой гэлдэж мэлдэл тэгэл юу ч болоо юм шиг ингээд симбигэл хичээлд явна. Амар тэр өстөө тэгээ одоо ч гэсэн тийм хэвэр аа солох хэвээр. А тийм. Би тэр нөгөө нэг очтой найз гэдэг шин шүү дээ. Гэрээсээ ингээд нүдэн ингээд унтцоо нь гарччихвал найз дээр очил гертэн сууж байгаа хойлоо гарахгүй гээд гарч явгонгуудаа саатанд очиод омчдаг бол яг хоо хоёр ч удаа очиж саатанд омсон шүү. Та тэгвэл залуутай аягүй зөрөгтэй байсан юм тий хаа. Гэтэ зөрөгтийн ч удаа юу ах вэ? Хаа чи зөрөг шүү дээ бас зөрөг. Би скватер. Зөрөг эсвэл тэнэг байсан. Би наад скватер дээр хонч л байсан. Аа. Тий скватер л байсан. Тэ хүнтэй суухаас өмнө тий. Оо тий. Тэгээ яг чи тэгвэл автобусны мөнгө авахгүй
Багшийн дэдэн баарнаас гараад явж талбай дээр ихлэ сандлаа гэвчээсээ тэгээд өглөө 6 өгсөн. Чи тэгвэл Жанжисэг бодрын өшөөрөө авирч үтсэн юм аа. Юу ирүүлдэ юу юу вэ? Юу ирүүлдэ болох юм? Манас умд нааг яг 9 төгсөд 10 ордог жил аймгийн нэг охин ирсэн юм уу? Ах нь ман биднээс нэг 7-8 л ах. Тэгээ тэдний аймгийн охин хамгийн багт өн нэрэд ёо тэдний дэр ингээ манай голын банд дэр ингээ аварч идэг хөрх охтуудтай юм уу? Тий. Манай нэг зүйтэй нэг удаа очиад албаар бүр ингээ 10 хөнгөрөөг бол шүн очиад тэгээл ингээ юу ч ярихгүй сугаалах тамхит дараа суугаад авах тамхи ороогоо татаад нөгөө нөгөрч ингээ нөгөө дүү охиныхаа өмнө ингээ суц. Тэгсээр хагаад өгөлөө үүрц адил бид гурав суугаа. Ямар ай Тэгээ яах вэ? Дүү охин хамгаалж явахгүй юу? Тэгээ хоёр яах гэсэн уу? Яах вэ? Тэр охины бараатаа. Тэгээд ахын орчмоногоо гордоо суулгав. Тэгээд тэр хүүч унтдгүй дээ. Тэгээ бид хоёр юу ч ярихгүй болно шүү дээ. Зүгээр ингээл тамхи ороогоо л суугаад таа барай. Тэгээ лаан дуусаа сүулдэ ингээ гурван хоргол тавьж байгаа лааны төсөө хий гэж юу. Тэгсэр байгаа л нэг яг ингээл гэгээ ороод үүрсэн. Тэгээл за айла мордох бор. Охны тэгээд ахихаа ард цугаал байсан юм бас охны нь утаад гэж байгаа байхгүй. Тий. Тэгээл би тэр дараа нь голынхаа бандерт ирсэн чинь угаас тэгдэм аа гэж. Хөөе ах нь хэрэв унтсан бол тэг та хоёр яг яах вэ? Гэхдээ одоо яах вэ? Тэгээл хүнчлээс л татсан шүү дээ. Тэг татаа тэгээ яах юм. Татаа тэгээ яах вэ? Яа чи чи юу нээр дуртай. Хүнчлээ татуулахгүй баяр. Унтаа. Сүүлд л таа. Хүнчлээ орныхоо ордоор унгаа гал. Яа чи тийм бол манай голд очсон бол зүгээр алч идэг болохгүй юу? Чи амар холог борлонтой болох шүү дээ. Хөөе, нэмэ бидэд одоо ч гэсэн шанс байгаа шүү дээ мөгий. Энэ зүн аваад очихгүй. Амар холог борлонтой. Яагаад борлонтой ингэж? Хөдөөний банд нарт нэг нэг борлон ирэх байдаг аахгүй. Аа за за. Билгэлчгээр. Аа за за. За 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 за. Тий, нэр ингээл аймагаас нэг охин ирдгүүд наа. Тэгээд нэмэ бод. Тэгээд тэр борлон чинь ингээд том ямаа олно. Тэгээд ноолорын самнаж аавна. Бод мэ юу. Чи сайн хамгаалагч ахтай байх хэрэгтэй. Аха. Тий, тэгэл тэр ах чинь бол зүгээр ч орны чи урд тэгэл л таа суугаа. Одоо мөө яах миний ах бол. Батэг ахлах бол би урд нь дараа дундчих бах те. Йоо. Зарим айх төр хүмүүс бол за банд нар хаа өрөх чинь унтул газар гэвт. Унтахгүй бол явцгаах нь унтыг гэдэг үгүй. Ингээд тийм ингээд октоттой айлаар айгүйх ордог банд нар. Ороо ингээд 8 9 өнгөр хар болгоос тэгэл тавьчихчаал гадаа. Тэгэл гэрт нь очоо тавьхтаа суугаад. Хүмүүс яа. Ота гэрлээд идэв. Хүүцтэй байгаас яа яах гээд байгаа юм бэ? Юм ярих юм уу? Юунд ярих суулгах? Оо ярих юм олдохгүй шүү дээ. Нэг гол юм чинь. Их сайнтай л за тэгээд адууга гэлчүүд гэсэн танаа адуу тэнд байна. Тэгэл тамгттаа л одоо танда подиж орчныхын ч орж ирээд танаас суучих юм шүү. Тийм юм байтай хотоор бол нэр тийм. Орчныхын орж ирээд тэгээд танда гэлд орж ирээд. Тийм юм өгдөггүй шүү дээ. Фотоморт байх. Нэрээ ёсто сонио амьдрал юм а тий. Бид нар одоо нөгөө гадаа орцондоо гарч луулцдаг гэсэн тэнгүү заримдаа ахмах гарч ирээд байхгүй маахгүй алан шүү эдэн шүү гэж гүгүүд явуулж байгаа гэсэн тэр л юм байна л та. Тэр чи хадш байга шүү байга шүү гэдэг. Бүхий байгуул тэр охин бид нарт юм ярихч байсан юм билүү тий. Тий тэр нэг юм ах нь ингээ шавар агаас уучдаг. Йой, тэг аваач гэн. За, Улаанбаатарт 17 цаг 40 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Антмол гар утас цахилгаан барааны дэлгүүр хамтран ажиллаж байна. Антмол гэх юм уу? Антмол мөн Антмол юм уу? Антмол юм уу? Антмол, Антмол. За. Энэ яадаг дэлгүүр юм? Энэ болохоор одоо нөгөөний утас мутсаадаг одоо ингээд бүх электрон барааны юм байгаа даа шээ тий төрөлдсөн. Яг ийм дэлгүүр агаад байгаа байхгүй юу? Электрон барааны дэлгүүр юм уу? За. Гэтэл электрон бараа гэхээр за одоо ийм юм байгаа мэн. Apple, Samsung, PlayStation 5 Коко брендийн бүх төрлийн гар утас болон дагалдах хэрэгсэл хэрэг жоо электрон бараа мөн биз дээ. Электрон бараа зөврийн компьютер худалдаалах юм. Лизингийн үйлчилгээ гол нь үүдэг. Гэхдээ ер нь юу юм байна лаа. Нөгөө нэг ноутбук утсаар л занималтсан юм байна шүү дээ. Тийм байх тий. За тэнгүүт урьдчилгаа ерөөсөө өгөхгүй, тий урьдчилгаа өгөхгүйгээр бүтээгдэхүүнүүдээ авч болдог даа удалтай.
Аа, за за за. За, ингэж шүү. iPhone 15 бүх өнгө зөврийн сонголтоо урьдлахаагүй сард 300 мянган төгрөг төлөн авах боломжтой байгаа юм байна. За, бэлгэнд нь наалт адаптер юм байна тий. Аа, нөгөө нэг цэнгэлэгч үүсгэлтэй тий. Уцтаа жихвч. За, тэгээд байршил тогтоогч бэлгэлж байгаа гэж байна. Оо, эдгээр ч нэг тий айгүй гоё олон бэлгэтэй юм шүү дээ. Одоо энэ iPhone ч нөгөө нэг будаагшагч, тоосурагч, морогч байна гүй. Тэгэхэд электрон бараа. Тийм ээ, тийм ээ, тийм ээ, тийм ээ. Одоо энэ iPhone 15 ч нөгөө адаптер дээр бүх юм нь тустай байгаад идэв шүү дээ, тий. Чихэж юм хөвч нь. Тэгэхээр энэ чинь гарын бэлгүүд наймаарлаа хөрөх их юм шүү дээ. Тийм байх, тийм байх. Аа. Тийм байх нэр тийм. За, за хаа утасныхан дугаарыг хэлээд өгч. 72 тэгдэг. 55 88. За тэгэхээр үргэлт үнгүй гэж шүү. 72 тэгдэг 55 88. Энэ ч гэхдээ онлайн мол юм биш үү бас. Тэрийг хэлээд өгч юм уу гээ. Хаана? Хүү шимтгэлгүй Pocket Store бай, Lend бай. Ап ашиглан бүх бараг авч болсон. За за. Чи ялчлаа шүү. Йоо, тэгээд бүгдийг түгээх чи Pocket Store бай, Lend бай дээр чи надад нөгөө хувааж төлөх бас зарчимтай байдсан шүү. Тэг хүү бодогдохгүй гээд ингэж авч болох юм. За, ингээд нэвтрүүлгийн хамтран айлгчаар Antmall гар утас цахилгаан барааны дэлгүүр хамтран айлгж байна. Баярлалаа. Өнөөдөр бид бүхний хамттай ярилцаж байгаа сэдвэн байна. Гэрээсээ оргож чорч ийсэн үү гэдэг сэдвэр ярилцаж байна. За, энэ сараа уншдаг гинэ. Чорн, лах, мах, краш, бенз, менз гэдэг шинэ үгнүүдийг сайхнаас л мэддэг болоод байгаа шүү гинэ. Йой. Чорох чихтэй дээр үе үг шүү. Тийм тий. Тийм. Тэгээд одоо энэ чойрго чинь бас чойрох, уулна гарах, тэгээд нөгөө гүлиа дарах, өөр чинь юу гэдэг хэлдэ, зоо бидэх гэж юм байлаа. Зоо бидэхийг бол мэднэ. Тийм, тэр чинь бол ер нь бол зэлбрэл яваад байгаа гэсэн үг. Тийм. Тэгээд яваад байгаа гэдэг шүү дээ, тий. Зоо бидэх. Яан зүйл хэлдэг тий. Тэгвэл би үлдээ айгүй их зэлбэнтжил явдаг байсан юм байна. Би хэдэх юм. Ер нь дандаа зэлбэнтжил явдаг шүү дээ. Тий. Тий. Зүг зүгээр ээжсэна ачааны машин дээр суугаад төв аймаг орчдөг шүү дээ. Яг гэж байгаа. Мэдгүй. А тий би бас ер нь тэгдэл үс. Айлын том дураараач үс ер нь тий вирус тийш ээш явлаа бол ер ус ялангуяа оюутны цоны амралтаар бол тэгэл хаашаа ч хамаагүй явал. Грид дээр тэгэж явмаар санагдаа тэгээ. Тий ер нь машин дээр суугаад орчдөг шүү дээ. Тийм тийм мөнгө зөнгөхгүй юу? Тийм мөнгөхгүй юу? Одоо яг энэ ч нэг золбинтэх юм байна шүү дээ тий. Яг золбинтэх. Тийм байна. Тэгээ яаж юм юм олж идэх юм яах юм тэгээд олж идэхгүй шүү дээ тэргээр тэгээд тэгээд цэлбэн тол олоод идэх. Тэгээ барал үүргүвчтэй айлхал юм шүү те. Йой, үүргүвчгүй айлхал гэж таа чи бүр юу ч байхгүй яваад өөрийгөө л аваа явж идэг үү. Йой, хэр үед одоо утас байхгүй. Ингээл залгаж малгаад одоо хаана юу хийж явах чинь мэджин аймаа санаа зовдөг байсан бах та таны араас. Йой, чи бүр заяо. Би тэр нөгөө нэг ярьжсэн шүү дээ нэг 2000 оны ихэр 2005 онд шүү дээ ингээд Баян чанбанд нөгөө миний сууж явж исэн машин хүн мөргөөд тэгээд ингээд би Баян чанбанд ингээд саатчихж байгаа аахгүй юу. Тэгээд тэр нөгөө хүн хөл мөл нь хугараад ингээд явсан. Тэгсэн чи би тэнд ингээд уцны сүлжээ байхгүй тэр үедээ яа Баян чанбанд ч тий. Уцны сүлжээ байхгүй. Тэгэнгүүтээ би ингээд тэр шөндөө ингээд хоноод маргааш нь ингээд манай гэргийн аймаг санаа зовж би ч нөгөө бөө бараа мараатай ингээд бүхэн машин төсөлцөө явж байсан байхгүй юу. Тэгээд маргааш нь ингээд тэр нөгөө сумынх нь холбоон дээр очоод нөгөө нэг хороороо гэж ярьдаг утас эдэг штэ тий. Тийм утасаар ингээд сахиалга өгч гэрлүүгээ яриад тэгээ би энд ингээд ийм юм байдал үүслээ шүү гэж ярьж амж 2004-5 онд шилжих өвөл гэж чи бодооч 12 сард. Тийм байсан штэ. Тийм тэгэхээр ч одоо ингээд дээр үед ямар ч утасгүй те хаана юу хийж явж байгааг мэддэггүй энэ үед айгүй санаа зовдөг байсан. Тэгээд одоо ингээд айл амтэн чи утас авахгүй айл майлд ингээд очих болохоор тэр айлд хүн байгаа мó байхгүй мó мэддэггүй заяо. Зүгээр л шууд очиод хаалган тогшихоос өөр зам байхгүй те. Тэг байвал аз байхгүй болох юм уу те. Тэгээд бацаа яв. Юу утасаар ярэ би одоо танад очиж шүү мэчиж шүү тийм байхгүй. Тийм л хэлсэн штий. Сонирхолтой те. Тийм штий. Тийм. Тэгэхээр бол тэгэхээр тэр үед ер нь чорч явах айгүй боломжтой байсан юм байх тийм бай. Амар 50 чорч байсан. Амар 50 чорч байсан. А тэр үлдчихэж байгаа хүн хэлцүү юм тийм. Одоо бол бүр лай царайлал видео бол хий хаанаагаа харуул маруул гэх мэт. Тэ данчиг царайлна өстэй одоо. Одоо ингээд намайг хамт явуул ингээд та нарын үрд ингээд камера барь яваад өлтөй гайхаарэ. Тэ чи зүгээр баталгааж болж байгаа шнэ. Хангарах дээр яалаа. За хашахтаал зураг авахч удаал нь зүгээр зураг авахч явлаа. Тэгээд зүгээр та
уг нь байнга явдаг хитэн хүмүүстэй ахгүйсэн зург байдсан шүү дээ. Тэгэл тэр яаж бас хаалт хаалт байхгүй. Хүн хүмүүстэй явж болно шүү дээ тэр чинь. Оо би тэд явж гин гэл зурга яваа. Тэг хувцас зурна. Бас хувцас зурна шүү дээ. Тэгээд дээр чи бүрээр чөтгөр энэ хувцас хувцсын бүртгэн чи үл зүгээр харин чи бүр ингэж төрцөн харталтын бараг төгс мастер болчих. Та нар тэр мэрийг анзаардгүй тэгэл явуулсан зураг болгонд нь итгэдэг юм уу? Юу гэсэн үг вэ? Итгэн шүү дээ. Аа тэгвэл чи бол зурганд итгэхгүй яг л одоо яг байгаа газараасаа видео кол хийл гэх юм бэ тий. Ямар аамир юм бэ тий. Гэтэ хашаах мах бас хашаах мах шиг хүмүүс бас заримдаа алдсан шít. Юу яагаад нөгөө дээр нөгөө нэг хашаахтай ажлынхантайгаа явж гин гэж хэлсэн чинь хашаах цас ороод сайхан байна аа. Тий пост оруулаад алаа иччихэв чи. Чи хашахтайгаа явж ийн гээдтэй. Тэгэл тэгэл ороод ичээм. Аймаар. Йоо. За санд асуулгаа дүүн гаргараа найруулгачаа. Би бол тэгэл оруулчдаг шүү нэ. Хашах дүнгээсээ гар явчлаа. Хүүш энд нэг хөөст айгүй хөргө юм битсэн байж тээ. Арай гэж зугтааж ирлээ. Энэ хүмүүс ч өстэй амар уух юм аа. Одоо ч уусаар байна гэж ширлээд байгаа. Хүү тэтэ нэрэ номоо. Ингэдэг гэсэн шүү. Одоо заяа. Юусо уугаагүй за зүгээр өөр юм хийж явжсэн заяа. За тэгэнгүүтээ гэртээ орохдоо одоо хоногор явцсан байж тээ. Албаар ингээд хуц мут руугаа арх хасдаг ч юм уу эсвэл уух уугаад тээ ингээд өнөртүүлээд ордог гэж хэлсэн шүү. Аа басуу. Юусо одоо ингээд намаа ингээд дадлагжуулаад байгаа. Би тэгээд ёо тэгээд чи өөр юм хийж байгаа асан хайг олдохгүй шүү. Нэг яаж болох юм бэ ёо? Уухаад ачли. Баран дээр уухаад цаг цацчихчихгүй. Тэгээ. Чи жоохон татчихчихгүй. Чи зүгээр л нөгөө түүмэй байдаг штеп. Тэрийг аваад асгачихад болно штеп. Тийм аамир. Асгаа тэгээд. Дипт үнэртэй штеп. Тийм үнэртүүлэл орно штеп. Тэгээд бүр согтод өөрөөр тавьсаа хараа гэж тэгэл ордог. Би гертэл хонно. Гэхдээ өөр юм хийж явчихсан. За санда асуулгын дуу гарлаа. Дээд тал нь хит хоногоор чойрч үтсэн бэ. Аад нь чойрч үтсмээр л энэ гэдэг дээр өө инстам яаш тээ 348 хүн буюу 37% пар дилийнхэн чойрч үзээгүй юм биш тээ. За 7 хоногоор чойроо дусал залгуулж явлаа гэдэг дээр 78 хүн бас байна байна 12%. Нэг хоногийн ч нойр даага байсан байлээ хөөрхийгээ. Манай талынхаа 224 хүн буюу 34%. За чойрно гэж яг юу гэсэн үг вэ гэдэг дээр бас 113 хүн буюу 17% байна. За. За энэ үрээд 2024 оны 1-р сарын 31-ний Яраа нэвтрүүлэг радиогийн 3-р дугаар студиэс хүүхэлтөө хөнгөн байцгааг сураатаар шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран хүлэгчээр Ант Бол гар утас цахилгаан барааны дэлгүүр за мөн үнгүү цагийн мэн Азтанда цагаан сар Айнараа хамтран ажиллаа баярлаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Монголын хамгийн том зарын сайт үнгүй цэгэмэн. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Ант Мол гар утас цахилгаан барааны дэлгүүр. Мэдээлэл хутас 72 тэгтэг 5588.